Яг бидний үед мандаж байсан хамтлагууд ч юм шүү дээ. Одод болох хүрслэнгээр нэгдсэн тоглолт хийх гэж байгаа шүү дээ. Тийм үү? Гурвуулаар нь хамтлаг хийж байгуул. Монголын рок попын урлагт Лава хамтлаг дутсан гэдгийг бүгдээрээ нотолцгооё. Зөвшөөрлгөө орцгооё. Та нар одоо юу хуцацгаагаад байгаа юм? Одоо Монголын урлаг та хэдээр дутаа юу? Яагаад ийм хачин гажиг хамтлаг байж болохгүй гэж? Өнөөдрөөс эхлээд та нарын стайл, алхаа, гიშгэ бүгд миний ертөнцөөр байх. Агуй өдөртөгч юм байна шүү. Одоо жоохон төмөр өргөлөө. Тэгээ Солонгос явж эрүү амаа өрөөдөлөө давхар оюулаа шүү. Яг та нар шиг байхдаа жинхэнэ Оз байлаа шүү дээ. Оз. Ларва л гэж сонсч ирсэн. Ларва нөгөө өтнүүд үү? Продюсер Ганжи гэж сонсож байгаа юм. Үгүй зүгээр үү? Зүгээр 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 зүгээр. Манай гинт байлээ. За юун цэг баха? Болсон шүү. Сүүлийн удаа шүү. Одоо дахиж өгч чадахгүй шүү. Зөө. Хой явцоо. Хой мадаа мадаа мадаа. Чи харин тэр мөрөөдлөөр маань мөнгө олоод байгаа юм биш үү? Би чамд машин боломж олгосон.